Зарим хүмүүс машин барих нь байтугай машин суухаас ч айдаг. Яагаад тэгдгийм бол? Яаж энэ айдсыг арилгаж давах уу гэдэг талаар сэтгэл судлаачдын судалгааг Жизнийн нууц сэтгүүл нэгтгэснийг танд хүргэж байна. Тэр ер нь жолооч нар бол нийтлэг хэдийн юмнаас айдаг. Нэгдүгээрт нь жолоодлог алдахаас айдаг. Ийм төрлийн айдастай тэмцэхийн тулд хамгийн түрүүнд та автомашиныхаа механик бүтцэд сайн танилцаад авчихсан байх нь илүү төгсгүй. Ямар нэгэн үйлдэл хийхэд машин дотор юу болж байдгийг мэдж байгаа цагт та өөртөө илүү итгэлтэй байх болно шүү дээ. Хоёр дугаарт нь осол авар гаргахаас айдаг. Ийм мэдрэмжийг ихэнхдээ ер нь шинэ жолооч нар л мэдэрдэг. Тодорхой хэдэн километр туулсныхаа дараа харин энэ хүү айдсаас баг багаар салдаг юм аа. Бүр болохгүй бол тусгай сургалтанд хамрагдаж бас болно шүү дээ. Гурав дугаарт эсрэг урсгалын машинаас айдаг. Жолооч хүн туршлага хөрөмтлүүлэхин хэрэгээр энэ төрлийн айдас мөн л багасж эхэлдэг. Тийм учраас боломжл олдвол машинаа барихыг хичээж байгаарай. Ингэснээр машиныхан овор хэмжээг илүү сайн мэдэрдэг болно. Бусад машинуудтай ч зам дээр асуудалгүй зөрдөг болчихно. Дөрөвт нь зорчигчийн суудалд суухаас айдаг. Амьдралдаа бүх зүйлийг гартаа аваад шийдээд сурчихсан хүмүүс зорчигчийн суудалд өөрийгөө тухгүй байгааг мэдэрдэг. Энэ тохиолдолд та ганцхан машин гэлтгүй ер нь амьдрал дээр ч бас бусдад итгэх итгэл болон өөдрөг үзэл дээрээ анхаарах хэрэгтэй шүү. За тавд нь бусад жолооч нар намайг юу гэж бодох болоо гэдгээс айдаг. Зарим хүмүүст өөрийн хувийн үзэл бодлого ихээсээ илүү бусдын дүгнэлт чухал санагддаг юм байна л да. Тиймдээ ч тэд бусад туршлагатай жолооч нар намайг шоолохгүй гэдгээс үхтлийн айдаг. Гэхдээ энд нэг зүйлийг санах хэрэгтэй. Бүх жолооч нар эхэндээ алдаа гаргаж, түгжрээ үүсгэж, сандарч тэвддэг шүү дээ. Тийм учраас бусад жолооч нарын бүдүүлэг аварийг огтхон ч битгий тоо. Сигналдж л байг, дохио өгчл байг, хамгийн гол нь аюулгүй байдлаа гэдгийг санаж яваарай. Ингээд эцэст нь хэлэхэд түлхүүрээ зоож, бүсээ бүслэхийн өмнөхөн автомашиндаа суугаад л нүдэд аняд 2-3 минут өөрийгөө зорьсон газартаа аюулгүй гэж ноччихсон энийгээ зогсож байгаагаар төсөөл. Ингэснээр замд гарахын өмнө танд эерэг хандлага үүсч тааж өөрөө тайвшрах бол. Замд явахдаа биеэ сул тавьж байнга инээмсэглэж явхаа битгий мартаарай.